Ёстой их баярлалаа юм чинь. Өдий наслаа ингэж хүнээр ийм сайхан дайлуулж ерөөсөө үзээгүй юм байна шүү чинь. Тийм үү? Үгүй чи ямар сайхан тансаг ресторан юм. Үгүй яасан ч сайхан хоол юм. Үгүй тэр ийм урт гомтой олж одоо юу вэ? Нэг сороо сороо барагддаг. Аа? Спагетти. А? Спагетти. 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 За яг би өөрийнхөө хөрөөл цээжилчихье. За за. Итали ресторан байхгүй юу? Итали. Ёстой гайхамшигтай. За ёстой багийн хоёр найздаа ёстой их баярлалаа энэ. За зүгээр Үгүй зүгээр. нэр ямар сайхан бэ? Уул мөнгө сайхан байсан бол сайхан байж тээ. Гэр бүлэрээ суусан бол тийм ээ. Харин тийм ээ. Би уг нь цаадахтай чинь цуг ирээ гэж бодохгүй юу? За. Даанч ажилтай болоод ирч чадсангүй л дээ. За за ер нь ингэнэ. За. Ер нь та хоёрыг бас би нэг дайлнаа ерөөс. Үгүй тэгэл дээ нэрээ. Тийм хаан бууз дороод нэг 10 10 бууз идээд нэг сүдэ цай ууччих ястаа. Дорн цадна шүү дээ чинь. За за за. Хүшээ нэр хэлхээ мартаж. За. Цаад мөнгө сайхан дээр нэг хэлээч. Аа. Бүр арай дэндүү хартай болж байна энэ сүүлийн үед. За. Бүр тэгээ хардаа заяа хардталтаас нь болоо бөөн хэрүүл болдог болсон шүү дээ. Та хоёр одоо юундаа ингэж хэрэлдэж байдаг юм бэ? Харин тийм ээ. Үгүй та хоёр ч одоо дутагдаж гачигдах юм юу чалган чи нэр хүндтэй сайхан хүмүүс. Үгүй чи юунд нь хэрэлддэг юм бэ? Чи хангалуун амьдрал чи хангалуун байна. Эсвэл жаргал даахгүй зовлон гэдэг чинь л та хоёр болоод Үнэ байгаа шүү. үнэ. Би бүр амар айдаг болсон шүү дээ бүр. Үгүй тэгээ тэр мөнгө сагж уурлахаар одоо бүр арслан бас шиг яасан ч амар болдог болсон. Тий, харин. Энэ зан характер хэвдэрч шүү. Харин Энэ хэлээ. багийн найзууд би ер нь хэлнэ. За. Хэлээрээ заяа. Аа за за. Тэгээ би маргааш очие. Маргааш очиод би өөр юм биеэр мөнгө сайханд өста баярлалаа гэдэг хэлнэ заяа. За тэгээрэй заяа. За. Оо ахаа уучлаарай энэ. Тооцоо дутуу байна. Ямар тооцоо? Үгүй нэг кола уусан 3000 төгрөг. Үгүй чи би дайлуулсан хүн л дээ. Дайлсан хүнээс нь асуудаа чи. Чи энэ кола уусан мөнгө. За яжаар одоох. Хөшээ. Би бүх мөнгөөр тооцоо хийсэн байхгүй юу? За. Тэгэд яг мөнгө ойл өчөхгүй найз нь дараа нь өгчээ. Надад уу? Тий. Ёстой юу ч байхгүй чи надад ёстой. Сая би наас ресторанд алхаж ирлээ шүү дээ. Юу ч байхгүй надад дараа тийм бай. Та нар ядаж эмийг бөгж мөгжөөч юм уу уцсан барьцаан тавиад маргааш ирээд авчихгүй юу? Хөөх. Чи яасан муухай харьцаатай хүүхэд вэ? Би ямар ламбартанд ороод ирсэн байгаа эмэгтэй юу? Ямар муухай харьцаатай юм бэ хэлээч. Үгүй би муухай харьцаагүй зүгээр тооцоогоо л хийх ёстой. Би хэлэх юм уу? Аха. Аа за за. Юу юу гэдэг юм бэ чи? Шууд ингэж болохгүй шүү дээ. Ойлгодгүй юм. Тооцоогоо хийчихээ нэг кола Чи одоо бид нэг кола хуваагаад уухаар юм жижиг гарын хүмүүс харагдаад байна чамд. Үгүй жижиг том гар нь хамаагүй л дээ зүгээр колоныхоо тооцоог л хийчих ёстой. Юу яриад байгаа юм чи? Юу Юу луйрч та та нар. Та нар ингэж ингэж мөнгө унгаадаг байхгүй би мэдлгүй яадгийг хараад. Үгүй юу гэсэн үг? Өнөөдөр энэ нэг хүнээс 1000 төгрөг унгааж байна. За, энэ ресторанд хэдэн хүн орж ирж байгаа вэ чи? Чи яах гээд байгаа чи? Мөн луйрч чи. Би луйрч зүгээр Харал луйрч царайлч чи яах гээд байгаа чи? Та яаж байгаа юм бэ хаа? Яадаг чи? Зүгээр тооцоогоо хийх ёстой. Би дэмий юм. Та нараас болж энэ нийгэм чи хөгжихгүй байна. Та нараас болж энэ үйлчлэгээний байгууллага чи давбуурч байна. Юу? Чам шиг мөн луйрчтай сууж. Яаж байгаа юм бэ та? Өгөхгүй ч зайлч юм үү чи. Юу юм чи? Энэ нийгмийн хөгжилд кола ямар хамаатай юм? Юу юм? За за Үгүй тайвшир. яахаар миний багийн найзыг хуурч байгаа юм? За. Үгүй яахаар 1000 төгрөг унгааж байгаа юм бэ мүү? Дээрлэх гээд байгаа За, яах юм юм бэ? уу? Зодаа ичтэй юм. Яах юм Юу юм бэ? бэ? Та юу яах гээд байгаа юм бэ? Иш зүрх муутай юм биш. За гайгүй би чамайг захилж яачаа чамайг ажлаас халуулна мó луйрч юм уу? Халбэрт. Мөн шимэгчин. За яах юм бэ яах юм? Юу юм чи? За тайвшираа тайвшираа. Яаж байгаа юм миний найзыг яаж байгаа юм? За за за. Яа миний найз дээр ажиллаад энэ 1000 төгрөг унгаад байгаа юм уу? За за за. За Юу юм? Харин Дургур гайшлаа. Юу юм? За ёстой уучлаарай мөн найзгаа ёстой эвгүй байдалд оруулчлаа яана. За за зүгээр зүгээр. Би та нарынхаа төлөө л ингэ сэтгэл зүрхээ огшоож явдаг юм шүү дээ. Харин тийм шүү дээ. За за. За зүгээр зүгээр тайвширч. За би тэгээ маргааш очие заа. За, тэгээрэй. Ёстой их баярлсан За шүү. зүгээр зүгээр. Мөнх сайхан хэлхээ мартваа. Тэгнэ. Луйрч байгаа. Мөн луйрчин та нар. За яах яах. Их нартай минь хүргээрэй заяа. За за. За. Хана бид их хүрхрээд байл та. Өчигдөр хинтээ хоол идсэн над хэлэхгүй юу? Би хань өчтөр ганцаараа л идсэн штэ. Би чамаас 4 цаг асууж байна. Хинтээ хоол идсэн? Ганцаараа. Би тэр хүний чин газрын гаваас чамааг олж яваад буудаж ална гэж мэдэрээ. Аа? Хинтээ хоол идсэн? Би хэлье одоо хэлье. За. За би өчтөр өлсөхгүй юу ганцаараа амар өлсөөд за за би хинтээ хоол иддэм билээ гэж бодохгүй юу. Тэгээ би бодож байгаад ганцаараа идсэн. Хамгийн сүүлийн удаа асууж. Өчигдөр хоол хинтээ идсэн? Хинтээ! Хин цэцгээ. Тий. Цэцгээ хоол идсэн. Цэцгээ? Тий. Яа нөгөө миний найз цэцгээ? Шалгана. Ханиа дугаарыг мэддэм үү? Мэднэ. Уучлаарай. Таны залгасан дугаар ашигласан байхгүй нь та дараа дахин залгана уу? Хувцас салгацсан байна. Харин тийм ээ. Салгад ингээд За яг чи намайг мэдхгүй гэж бодож байна аа. Би тэр хоол идсэн хүний чинь хэмбөөч байсан. Газар дээр нам буудна гэж мэдэрэй. Надад битгий гомдор одоо би буу худалдаж авлаа. Ханаа хэрэггүй. Ханаа ямар тэнэг юм бэ би? Одоо би яах юм бэ? Соо сайн байцгаана уу? Сайхан амарцгаасан уу гэж. Мөнх сайхан байна уу? Би нэг баяр хүргээд баярсан гэдгээ хэлээ. Байхгүй. Цаадах чинь сая бид хоёр бөөн хэрүүл болоо гараа явчлаа. Та нар ч одоо дандаа л хэрэлдэж байгаа ямар хайшаа юм гэж. Харин тийм ээ. Хажуу ууйхаа айл амтны санаа зовход яадаг юм бэ? Хан зовоод байна. Хараа хоёул өчтөр нэг хоол идсэн штэ. Тий. Тэгээ тэрнээс чинь болоо хардаад бөөн юм болоо гараа явчлаа. Хүү надтай юу? Хэнийг мдээгүй маа. Хүү надтай одоо чамайг алдаад уу? За ясна элэг көшөг хайчлаа гэж. Хүү. Тэгээ чи юун хэрүүл болоод байгаа юм бэ? Үгүй хин нэг хэрэгтэй үнтэй хоол идсэн байх хин бэ гэдэг ахгүй юу хардаад. Тэгээ намайг хэлж штэ. Болохгүй байсан юм аа найз нь айсанда багийнхаа найз цэцгээтэй хоол идсэн юм аа гэж хэлсэн. Чи ямар солиод. Би одоо чи хэлж л да. Бид хоёр хамт хоол идсэн. Тэгэлгүй наад миний багийн найз намайг ойлголгүй яа. Болохгүй. Чамтай намайг хардаад. Үгүй цаа чи ингэсэн байхгүй да. Чамтай хоол идсэн тэр хүний чинь би заавал олж аваад тэгээд миний багийн найз ч байсан хамаагүй. Би тэр хүний чинь газар дээр нам буудна. Ингэж хэлсэн байхгүй юу? Бууднаа. Тий. Тэр юм заваа юм болох юм бол яг ч надад хоол идсэн чи зүгээр. Баяр юмд хүн утгалтуулаад байгаа юм. Одоо найзаа одоо ганцхан арга байна заа юу. Одоо намайг биш те. Миний найз цэцгээтэй хоол идчихсэн нь би харсан юм а гэд гэрчилчих. Тэгээд болоо. Юу солиороод байгаа юм бэ? Би одоо ингэж худлаа хэлэх юм аашаа гэж. Аа тий. Хитчээш би худлаа хэлэхгүй заа юу. Хэлчихэлтэй. Би шудраг амьдарч явсан. Тэгэж би найзтай үнэн чи өдөө хүртэл би найз явсан. Болохгүй. Хитчээш ёо би одоо очиод би чамтай хамт хоол ицээгээд хэлнэ. Тэр намайг одоо яах ч вэ тэгээ гүйцээ. Үгүй, болохгүй. Худлаа хэлэх чи өөрөө худлаа яриа заа чи. Үгүй юу юм чи одоо юм. За тэгвэл сонсч. Эрдэн заа намайг дагуулж явж хоолнд ороод хоолноосоо гараад машин руугаа чирээд машинаасаа гараад буудлал руу чирч гулцчирч дайрч оруулсан гэж хэлнэ. Юу гинэ чи? Яад юм би тэгж хэлнэ яад юм. Үгүй юу би одоо чамайг одоо ингээл бууд руу чирээд аваа явчихсан бол таарч байна уу? Тий. Чи галзуурсан байна. Яад юм бэ? Яад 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 юм. Чи наас амаа хөөе. Би өнгөрсөн хүн яад юм за? Тэр байтгаа заа юу? Би чиний найз чи ихнэр штэ гэсэн чи. Яад юм бэ? Яад юм би ч анхнаасаа хайртай байсан. Муусаа мөгсөөхөө юу юм юу юм бэ? Өгсөн ба. Үгүй чи сонио орсон байна. За хоёр багийн найз хоол яг сая чи наад амаа хөөе. Яад юм. Чи галзуураа юу чи хөш. Яадгийг тэр байтгаа заа юу? Би чамд хайртай гэд миний хувцсыг ураад олон шидээд Хүүсээс аваагийнхаа хувцсыг шуурж үзээгүй би. Яадгийг За сонио орсон байна. яадгийг тэр байтгаа заа юу? Би чамд миний ураад үсэх гэдэг аа. Амаа чи тайв. Яа гэдэг юм чи. Тайв ярилцээ гэсэн. За тайв тайв за. Тайв тайв. Хамгийн гол тайван байх хэрэгтэй. Энд юу болж байна? Ингээд сандраад байхаар нь тайвшруулах гэсэн ихсрээд. Өрөөнд орж явахгүй юу? Чи яаж гэнэ? Гархаал хаана байгаа юм бол тийшээ явдаг юм. Сайн байна уу найзаа? Ажил төрөл сайн уу? Ойрд уулзаагүй бид хоёр. Өнөөдөр би бас их ажил ихтэй байж байгаа харин уулздаг юм уу гэдээ мэдээ чи мэдгээ ороод ирлээ л дээ. Энэ жавхлан намайг үр залхааж гүйцлээ. Өдөр шөнийн 24 цагийн 23-т нь худлаа ярьж байна. За. Дээр нь намайг хуурам мэхэлж араар тавьж байна. Хуурам мэхэлсэн. Хашаагач мөн хогийг. Юу юм? Юу нэг жавхаа тэгж цааяа худлаа хэлээд идэх юм байл шүү. Энэ арга хэмжээ авах хэрэгтэй ерөөс. Өчигдөр 15 цагт Итали ресторанд нэг залуутай хоол идсэн. За. Тэр энэ рестораны үйлчлэгч харсан байна. За. Тэр рестораны үйлчлэгч миний эхнэртэй хоол идсэн хүнийг миний найз гэж нотолж байна. Хүү ямар сони юм за. Одоо би тэр хүнийг заавал олж авна. Рестораны үйлчлэгч манад ирээд тэр миний эхнэртэй хоолсон хүнийг над зааж өгнө. Чи одоо юм уу? Рестораны үйлчлэгч дуудаж юм уу даал одоо нам балдаал том нэр хүндтэй юм бай. Чи чи одоо ийм хачимар битээ орооцолж байгаа чи. Энэ хүүхнийг тэгж залхаахгүй болохгүй байна. Энэ чинь миний нэр төрд муугар нөлөөлж байна. Тэгнэ л дээ. Тэр хүнийг хэн бугаач байсан би газар дээр нь нам бууд жална. За за би өгцсөн юм байна л да. Энэ альбом дотор миний бүх найз нөхдийн зураг байгаа. За. Рестораны үйлчлэгч ирээд энэ альбомыг үзээд миний эхнэртэй хоол идсэн хүнийг надад заагаад өгнө. А би тэр хүнийг газар дээр нь нам буудна. Аюу. Буугаад жон доош. Юу найзаа энэ дотор миний зураг байгаа юу? Чи юу ярим? Чи чи миний хамгийн сайн найз үсттэй. Тэглгүй яа тийм бэ чи. Хамгийн ихний нүүр нь. Одоо хоёулаа тэр хүнийг олж авах хэрэгтэй байна. За оо би нэг юм мартсан юм байна хөөе. Би нэг банкнд очиж мөнгө тушах ёстой байсан юм байна. Нөгөө байрны мөнгө хийхгүй байсаар байгаа бүр өрөнд ороод одоо нэг цагт банк хаана гэрээ. Би яалтаа хийх бол бүр босгоо байлаа. За баяртай. Найс юм. Энэ бүгдийг сонсох чамд сонир биш гэж. Та би маргааш ирээд сонсъё. За баяртай. Яасан? Ер нь сонсъё. Сонир байж магадгүй. Сайн байна уу? Сайн байна уу? За шууд ажилд оръё. Энэ альбом дотор миний бүх найз нөхдийн зураг байгаа. Энэ дотроос чи өчигдөр миний эхнэртэй хоол идсэн хүнийг надад олж өгөх хэрэгтэй байна. Би тэр хүний газар дээр нь нам буудаад тэгээд чамайг шагнана. Ойлгов уу? Ойлгосон. Ажил сайн юм уу? За сайн сайхан явт. Хүн өлийн даваан дээр гэж аа. Байж л чи Бодсоос бүр уур хүрээд Чи ирсэн. эр хүн эр хүнтэй хайртай биз? Би эр хүн биш эм хүн. Үгүй ээ чи. Чи ёстой сайхан хүн залуу, хандаа сайхан залуу. Юу яриад байгаа вэ? Чи Тэр хамаагүй. Чи ойлголтой чи. Ахих нь аим гоцгоны хэрэн дээр байж чи чи. Тэр надад ямар Байж. амартай юм? Ах юм үг. Гоё. 10,000 төгрөг байна. За та намайг хахуул авдаг гэж бодоо юу? Юу гэж бодоод байгаа юм? За яв. Үзэл байж байна. Маа цаав. Аа баярлалаа. Чи тэр хүний гадаад шинж төрхийг надад хэлээд гэж болгосон болов уу? Гадаад Тийм ээ. энэ хүн хүнээс юм торонхайвтар. Аа. Тэгээд ийм өтгөн ийм урт тавтар үстэй тийм